алахгүй одоо шууд яриандаа орё би хариулъя гэж байгаа юм гараа өгдөө. Алахгүй. За тэгвэл ерөнхийдөө жоо алалтаа өргөжлүүлэх гэсэн юм байна шүү дээ. Ерөнхийдөө нэг юм хөө яваад байт юм аа. Сүүлрүүгээ та нар харин микрофон булаалцалтаа зүгээр бид нарт ярих боломж олгохоо болчихгүй гэж би санаа зовоод боломж олж байгаа дээр нь ярьж лээ. Тэгэхээр дигнити гэж үг нь ингээд маш их олон санааг агуулсан байт юм аа л да. Аа нэр төр ноён нуруу а сай сургууль дээр явж байгаад бол хүндлэл устдаас үлэр хүндлэл гэдэг ингээд ярьж байгаа. А бид ярихтаа болохоор энэ юу нь бол энэ бүхнийг бүгдийн агуулга дээрээс нь зөвхөн өөрийгөө үнэлэх үнэлэмжээс эхэлдэг тийм зүйл байт юм байна. Хүн эхлээд өөрийгөө зөв үнэлж өөрийгөө одоо хүндлэн эхлэхээр нэг жаахан сонир сонсогдох байх хэрэгтэй. Өөрийгөө үнэлэмжин дээр тулгуурлаад үнэлж эхэлснээр нэр төр хэлдэг. А нэр төр нь тухайн хүн болгон анх төрөхтөл бий болж бүрэлддэг тийм зүйл байдаг. Нэр төргүй гэж хүн байдаггүй. Байхгүй юу? Юу гэж бодож чинь? Нэр төргүй хүн гэж байх уу? Байхгүй. Хүн болгон байдаг гэж байна. А нэр төрөө алдчихсан хүн байж болох уу? Болох уу? Яавал алдах вэ? Ямар үйлдэл хийв зам муу гэж юу вэ? Хиний итгэлийг. Бусдын итгэлийг алдвал тэр хүн өөрө дотроо байсан тэр нэг нэр төрөө алдчихлаа гэдэг тийм мэдрэмж төрж болох юм даа. Өөр ямар үйлдэл хийв яах вэ? Нэр төрөө алдах уу? Нэр хүндээ репутацтай. А тэгэхээр ингээд нэг ялгаа гарч эхэлж байна шүү дээ. Хүн бусад хүмүүс хөндлөхө болчихлоо. Тэр хүн нэр төргүй, нэр хүнд, нэр хүндгүй болчихно. А нэр хүндгүй байж гэж за нэр төртөө байж болох уу? Болох уу? Одоо ганцаараа арал дээр өгөн байж гэж бодъё л та. Гэхдээ ингээд ноён нуруудаа харц дээгүүр нуруу шулуун ингээд алхачих болно шүү дээ. Ганцаараа Робинсон Крузо нэр төртөө хүмүүс юм шүү дээ. Ганцаархнаа үжиж хинээр сүндлөхгүйгээр өөрөө амьдралынхаа төлөө тэр тэмцээл гал түлээд хоол ундаа хийгээд байшингаа бариад хувц сунраа хийгээд амьдсаар агаад ирсэн шүү дээ. Санаж байна уу? Тэгэхээр нэр хүнд гэдэг нь болохоор бус хүмүүс өгдөг тийм зүйл байдаг бахан. Нэр төр гэхлээр хүнд өөртөө байж байгаа юм байна. Нэр төрөө гэвэл нэр хүндийг алдах тухай жишээ сая ярьлаа. Нэр төрөө алдсан хүн ямар баах вэ? Зөв төрслөө өгөх юм байна. Бодтоо тань нэр төргүй хүн байж болох уу? За Робинсон Крузо ганцаархнаа үжиж хэдий ч нэг их өөрөнд хүндлээд авах хүмүүс нэр хүнд гэж тэр аргал дээр баргалж байгааг байх. Нэр төр байсан ба шүү дээ. Нэр төртөө байсан байна. А тэгтэгвэл нэр төрөө алдсан хүний та нар ямар хүнийг хэлэх вэ? Гахсна. Байх ёстой байж багхгүй болсон. Байх ёстой байж багхгүй болсон. Тэр хүн байж болох уу? Болохгүй юу? Юу нэг амьд явж байгаа нэр төртөө байх юм болов? А? Нэр төр бас хэврэг зүйл байт юм байна. Эвдэрдэг. Эвдэрч болно. Тэрийгээ тэгээд хайрлаа гэдэг нь эрхэмлэх гэдэг юм уу тэр зохиогоод байна шүү дээ. Тэгэхээр ямар ч хэлсэн бол алдаж болох юм байна гэдэг дээр сүмөр санал нийлэх үү? Энэ тухай өмнө нь бодож ирсэн ярьж ирсэн хүмүүс байна уу? Нэр төрийн тухай. За бодцоогоо хүмүүс шударгаар гараа өгч. Яг нэр төр гэж энэ хосдлын тухай. Тэнд нэг шударга залуу. Тэр бол маш нэр төртөө юм байна. Ягаад вэ гэхэлээ нэр төртөө туйлын шударга багс та. Тэр шударга байна. За тэгвэл шүү дээ тийм нэр төрөө алдсан хүнийг дахиад би тэгвэл одоо чи дүрсэлж өгөх үү? Та нар халж ах орно. Болж гэнэ үү? Би бичээх гэж байлаа гэдэг хөө. Би бол халдсан баг шүү дээ. Яг тэр жишээ рүү орохос өмнө нэр хүндээ бүр эцэлээд ингээд цөмөр хань орхихын тулд нэр хүндтэй Монгол улсын ерөнхий сайд нэр хүндтэй мөн үү? Тийм учраас сонгогддог. Ерөнхийлөгч нэр хүндтэй. Монголын хувьд нь холбооны ерөнхийлөгч тодорхой хэмжээнд. За тэгвэл нэр хүнд гэдэг юм болоод ингээд байж байгаа юм байна. Нэр төрөө эрхэмлээ гэдэг яриад байдаг. Би бол яг хаа өөрөө нөгөө бичил зээлийн
тийм үйл ажиллагаа Монгол анх явуулж эхэлсэн нар хүмүүс зарим мэдэж магадгүй та нар бүгд тэрэг жоох хөөгтөд байсан бололтой. Жижиг зээл болгочихсон шүү дээ. Тэгэхээр улс ядуу байхад төр засгаас ямар бодлого хэрэгжүүлдэг вэ эрэгдэлтэй? Татаас тусламж өгдөг та хамд юу? А тэгэхээр би зээл өгвөл тусламжаас юугаар ялгаа та? Ханд өгөхлөөр хүмүүс аваад хэрэглэж юм. Тэгэл ямар нэгэн үүрэг ариуслага багхгүй. Зээл өгөхлөөр эргүүлж төлөх ёстой. Эргүүлж төлөхийн тулд яах ёстой? Хөдөлмөрлөх ёстой. А тэгэхээр нөгөө нэг хүн даваачаад наа гэдэг ингээд нэг ханд өгөх очоод судалж байгаад энэ зээл чинь төлөвтгөх юм шүүгээ зээл өгөхийн ялгаа гарч ирж штэ. Би энэ дээр нэр төр эрхэмлэх юм гарч ирнэ гэж хэлж байна. Хүн байж таа гэмээ өөрө анхнаасаа ингээд төрхтөө нэр төртөө төрдөг. Та нар нэг зүгээр ингээд годомжинд хуйлах хийгээд сууж байгаа хүмүүс бас хоёр төрөл байдаг гэдгийг сандаа. Ямар хоёр төрлийн хуйлах ч юм байдаг вэ? Хуйлах гэж байгаа хүмүүс. Аа? Нэг арчаатай хуйлах ч ингээд нэг хэлж байна. Чи тэрийг нэг дэлгэрүүлэлт наашаа та. Тийм билээ. Арчаатай арчаагүй гэж. За энэ их гоё үг байна. Би цааш нь өгүүлсэн сонсоо. Тийм билээ. Пүрвч. За пүрвч хоёр төрлийн хуйлах ч юм байдаг гэдэгтээй санал нэгдсэн надад. За. Тэгэхээр арчаатай хуйлах чинь яг тийм үү? Хуйлгаар ингээд одоо улсын хэмжээнд бол ихтэй зарцуулдаг. Нэг хэсэг нь болоод олсон өмөрөө зөвхөн тарихувчдаг, тарихувчдаг. За тэгвэл энэ ч бас нөгөө бүр арга нь барагдсан тийм ээ. Мөнгө хөрөнгөгүй гэргүй болсон, удамжинд байж байгаа хүн нэр төртэй байж болно. Одоо бид нар нэлээд өгч очиж штэ нөгөө нэр төргүй хүн рүү. Нэр төргүй хүн зөвхөн тэр мөнгө олчоод арх уухаасаа хадна. Яадаг вэ? Удамжинд заримдаа явж хахад нэг 10 төгрөг өгчлөөр оо юу юм гэдэг ингээд нэг удаас шидэг ч юм уу эсвэл өшөө мөнгө өгөлтэй гэдэг ингээд зууралтай байдаг юм. Тэр хүн өөрийгөө хөндлөхө болсон. Хүнээс юм шахаж шаардаад тэр нэг бичих зовх зүйлгүй болсон нэг нэр төргүй хүн гэж хэлэх юм. Гуйлах хэрэгтэй санаа зовх болсон. Бүр долоондор хүн болол юу гэхлээр хүүхдүүдээ өөрийнхөө төрүүлсэн хүүхдүүдээ дагуулж чадчихээ дэш очиж тэндээс мөнгө авчиж гуйлахгүй гэдэг. Тийм хүмүүс байх юм. Тийм зүйл аль болохоор баг багаасаа гэдэг үгнээс бид нэр төр гэдэг тухай ойлголтыг ер нь залуустайгаа ч юм уу жоохон ч ихсэн ярьж жилд нэг удаа ярихлаар энэ уулзалтаас гараад та нар дотроо дараа нэг удаа амьдрал дээр ч нэг тохиолдол болоход нэр төр гэдэг маань юу вэ гэдэг талаас нь бодоод үйлдэл чонголтой хийхдээ зөв чиг рүү амьдралаа ингээд залуурдаад явах болцоотой болох юмаа гэдэг үгнээс өнөөдөр ч юм уу энэ арга хэмжээг зохион байгуулж байна. Тэгэхээр сая би айгу тийм туйлширсан жишээг бол хэллээ шүү дээ. А гэхдээ амьдралд бол маш их олон зүйл гэдэг нэр төр бол гарч ирдэг. Хүн болгонд байдгийн юм чинь бид бие биендээ яаж хандах ёстой вэ? Өнөөдөр надтай нэг залуу би одоо нэрийг хэлээд явах. Гэхдээ тэр залуу бол өөрөө их бахархалтай, тэмүүлэлтэй, зоригтой, зоригтой юм байлаа л дээ. Амгаахтай суудаг. Нэрийг нь хэлэхгүй. Өө өсгөл хэлсэн юм. Тэр залуу төрөхтэй ингээд саадчлалтад төрцөн байл. Тэгээд би ингээд салхалтай нэг тийм өвчин байдаг шээ тэрхэн. Тэр үед заалт дур ангахаа ойлгож сууж байгаа босч ирээд үгүй. Босх гэснэ босч чадахгүй. Ягд бол хөл дээрээ зогсох тийм хүндрэлтэй. Ингээд нөө ийм салхалтай байдаг гэж. Тэр үед босч ирээд миний нэр төр бол манай найз нөхөд намайг ойлгоод миний энэ дутагдал зовлонг хүлэн зөвшөөрөө айгаагаар мөн хөлен зөвшөөрч тэгэд намайг зүгээр ирүүл хөөгч шиг дундаа ингээ аваад явдаг. Миний энэ дутагдлыг өдрө болгон сануулдгууд би нэг төртөө сургуультаа сураа эмчийн мэрэгчлийг эзэмшээ өөрсдөө юм зовлонд идэгдсэн байгаа хүмүүс туслах тийм боломжтой байгаамаа гэдэг хэлж байна. Тэгэхээр тэр хүний хэлсэн үгэнд нь бол нөгөө хоорондын харилцаан дээр нэр төр ямар их чухал вэ гэдгийг ойлгох хэрэгтэй. Өнөөдөр би нэг арай нэг хүчгүй байгаа хүнийг ойлчаад одоо үнэхээр тэр хүн нэг төргүй юм шиг жагсаагаад командлаа шахаад өөрийнхөөрөө байлгаад ирэхлээр нөгөө нэг тэнд зогсож байгаа хүмүүс маань
нэггүй байдаг шээ. Дарга нь очиод ингээд нэг дарагдлаад байв. Тэгэхээр тэр нэр төрөл нь халтгалаад хүн бүхэн нэг жоохон сонирм байдаг шээ. Одоо багш ч байна уу, дарга ч байна уу, одоо ахмад хүчтэй хүн ч байна уу тийм ээ. Хурчээрээ нэг тодорхой хэмжээнд нөгөө хүнийг хийх дургүй зүйлээ ингээд хийлгэх гээд шахаад авахлаа. Нэр төрөн дээр нь халтаж эхэлж байгаа гэсэн. Тэгэхээр хэрвээ бид нар тийм байдлаар өөрсдөө оруулахыг хүсдэггүй бол хин нэгнээс айж эмээсэн байдлаар амьдрахыг хүсдэггүй бол бусад дээр ч гэсэн би өөрөө бие авч явахтаа харилцахтаа гүнзгийртэй хандаж энэ хүн бол нэр төртөн. Эцэг ихэс зайсан нэр байж байгаа. А тэр хүний өөрийнх нь амьдралын туршид олж авсан боловсрол эзэмсэн мэрэгжил хийж байгаа ажиллаар нь бид нэр төрийг бол бас гаргаж ирж ингэж хүндэтгэлтэй харьцдаг. Тэгэхээр би энэтэй харьцах тэр харилцаан дээр нэр төр бол маш их чухал ач холбогдолтой тийм нэг ойлголт байдаг юм байна. Ойлгомжтой байна уу? Үгүй ээ. Ойлгомжгүй. За тэгвэл эхлээд өөрийгөө хүндэлж эхэлнэ. Үнэлнэ. Өөрөө дотоод үнцэнээ юм тодорхой ертөнцийг бий болгоно. Тэр үнцэн дээр тулгуурлаад бусдад харьцах харилцаан дээр энэ хүндлэл тодорхой хэмжээний орон зайнаас харьцах баримжаа хүн дээр бол бий болж ирэх хэрэгтэй гэдэг нь нэр төр гэдэг нь өнөөдрийн өдрийн туршид бид нар ярих болно. Монголын зүүр цэцүү өгөөд байдаг нэр төртэй холбоотой, нэртэй холбоотой. Санаж байгаа хөгтөл байна. Нэр хугарахаас яс хугар. Нэр гэдэг тийм үнэтэй зүйл байх юм байна. Одоо манай Наидалаа гэдэг Монголын эдийн засгийн форумын захирал байж байна. Тэр хүн ихэс төрөхт нь Наидалаа гэдэг нэр өгсөн. А гэхдээ энэ хүн болоод өөрөө боловсорч хөрөнгө оруулалт хийж тодорхой хэмжээнд ажилласны үр дүнд Монголын эдийн засгийн форумын захирал гэдгээр ингэ явж байна. Тэгэхээр хүн болоод амьдралынхаа туршид өөрийнхөө нэрийг бас ингэ босгоод явдаг. Тэр нэрээ хугалахгүй байхын тулд тодорхой хэм хэмжээнд захирагдаж явдаг. Аль болохоор сайн нэг хийх юмсан, ажил дээр хамгийн мундаг нь байх юмсан, үр дүн гарах юмсан гэдэг талаас. Өөр зүйл цэцэн үг санаж байгаа хөөт байна уу? Хүн нэрээ тогс өдөө. За өөр. Муу нэрийг хосолч эс арилна, сайн нэрийг хүсвч эс олно гэдэг үг байна. За өөр. Дуудах нэрийг ээж ав, дуурсах нэрийг өөрөө. Хүн өөрөө тэр түрүүний миний хэлдэг зүйлийг саний зүрцүүгээр бол харж болж байна. Тэгэхээр би зүгээр өөр дээр хэлэхэд өнөөдөр Монголын оюутны холбооны ерөнхийлөгч сангийн дэцайлаар ажиллаж байна. Энийг болохоор надтай холбоо Ганхуйг гэж бол өшөө маш их олон хүмүүс байж болно. Гэхдээ миний онцлог нөгөө хийцэн байгаа хийж байгаа ажил үр дүнгээр бол хинжигдэл нийгэмд хамт олондоо танигдаад явдаг аа түүгээрээ ялгардаг гэдэг дээр байна. За ингээд би түрүүн нэг жишээ ярьсан. Тэр жишээг ярихаас өмнө та нараас нэг амьдрал дээр ч тохиолдсон нэр төртэй холбоотой нэг зүйлийг жишээг сонсомоор л эсвэл асуулт тодорхой санаа байв. За хамгийн дөрөнд эхлэх салхи хаалгацсан зоригтой залуу байна уу? Залуу охин байж байна. За. Залуу саа. За манай оюутны холбооны дарга болов тэндээс. Мэдээж. Мэдээж санаатай. Чи яа. За сайн байна. Би өнөөдөр Global Shapers буюу дайнд дэлхийг тодорхойлогч гэж нэрлэгдэх 30 хүртэлх насны залуучуудыг төлөөлөөд Монголд ойролцоогоор 10 орчим хүн байдаг. Энд бүгд өөр 10 жилийн болон бусад ихтэй сургуулиудаар бид нэр хамтдаа баг болоод яриа хийж явж байна. Тэгээд та бүхэнд мэдчилж байна. Энэ ер нь яг ингээд өнөөдөр
дэлхийд даяар даян дэлхийн нэр төрөх өдрийг хэрхэн яаж тэмдэглэдэг вэ гэхээр зөвхөн урд нь нэг хүн гараад бас яриад зүг ойлголт өгөх гээд ингээд хасаа илүү тэгээр бас оюутан залуучууд бид нэр өөрсдөө аливаа зүйлд итгэвтэй өөртөө итгэлтэй дэлхийгснээ хилдэг одоо дөрөн бас жишээ тоцно гэвэл ноён нуруутай байна гэдэг бол одоо монголчууд эртээр үеэс бид нэр төрсөн амьдрах тэр ноён нуруутай цих хүний өдөөс үг хараад нүд нь цих одоо ингээд хилч чаддаг байдал тийм үү тэгээ энэ бүх зүйлийг бас агуулга тэгэхээр залуучууд бид нэр ч гэсэн ийм одоо арга хэмжээ үйл явдал байна бас тохиолдоод байдаг үү тэгэхээр ийм зүйлүүдэд ер нь бол өөртөө итгэх итгэл тэр бол бас хамгийн чухал нэр төртөө байх нэг зарчмуудын нэг гэж би бас хэлдэг боддог. Тэгээ би бас яг та бүхэнтэй нэг түүх уулзъя гэж бодлоо та. Тэгээд өнийг бас өнөөдөр 10 жилийн сурвалууд дээр ч гэсэн нэлээд явж ярьж авсан. Тэг юу гэсэн гэхлээр нэг гээд залуугийн тухай анх ихэс дөрөхтөө хүлгүү хоёр гаргуу хоёр хүлгүү төрсөн. А гэхдээ тэр хүн бол одоо үнэхээр өөрийн тэр дахир дутуу байдалтай гасаа гондроо тэгээ байх биш харин ч залуучуудад та нарт юу байна тийм үү боيو мэдээж 2002 үед бүгд байгаа та нар яагаад жишээлбэл одоо өөрийнхөө үсэл бодол хийхсэн юм аа хийхгүй зарим үе өөрт одоо ингээ байгаа юмда сэтгэл ханамжтай биш те би өндөр биш би царай мутаа биш одоо царай мутаа ч юм те надаа мөнгө байхгүй надаа найз байхгүй байнга нэг тийг шалтгаж тоочдгоо бас болох хэрэгтэй тий. Одоо яг өөрт байгаа биднэрт юу вэ? Бүхэл юм байна шүү дээ. Оюулаг, тарих, хөл, гар, хэлхий гэсэн мэдсэн, сурсан бүх юм байна. Тэгэхээр энэ бүгдийг одоо өөрт байгаа зүйлсээр бас талархаж сурах нь нэр төртэй амьдрахын эхний бас том зарчим юм аа гэдэг тэр хүн бас хэлсэн байлаа. Та нар Google дээр үзээрэй. No hands, no arms, no worries гэд надаа гарч байхгүй, хөлж байхгүй гэхдээ миний амьдрал одоо юу гэдэг санаж тийм зовлон шаналл бол надад бас байхгүй гэсэн. Тийм видеоо энийг бас Монгол дэгний тэд одоо захин муцаар ороод хараа. Залуучууд миний яг одоо ингэ боддог нэг зүйл болохоор бид нэг ингэ заримдаа зарим зүйлдер нэг монголчууд ихээрээ зориг дутаад хэлээ гэсэн юм аа хэлж чаддаггүй. Үний өдөөс ихцдэг хараа. Жишээлбэл сайн хин юу хэлмээр ингээд ихэд бас ингээд нэг зориг дутаад ингээд суугаад. Тэгэхээр ийм зүйлийг бид нөөдөр бас тэр цаг үе ирсэн шүү. Өөр орон бусад залуучууд ингэхгүй бол бид нар бас юу гэдэг цаг үе Монгол гэж байгаа тэр зүйл маань бас орхигдчих шүү гэж бас таахгүй хэлмээр байна. Тэгээд залуучууд та нарыг бас түрүүн бас хэлжсэн өөр ингээд надтай одоо ингээд өөр бас хин нэгний амьдрал тохиолдсон ч юм уу ямар нэгэн түүх дурсамж хуваалцмаар байгаа тэр зүйлсийг бас залуучууд таах нэг ингээд хуваалцаасаа гэж бодож байна л да. Тэгээд микрофон бол нээлттэй байгаа гараа өгөөд ч юм ямар нэгэн байдлаар за хэрэг байхгүй бол бас байдлаа зөвхөдлийг ороод нөмөдөө ашиглаад зүг хэлүүлээ гэж бодож байна. Ana baja y pistas, ¿sabes son? Va a ir tarde. Baja y pistas, ¿sabes? Dir tren, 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 ¿sabes? Tana, ¿pener gich mitho? ¿Pener? ¿Mitho? ¿Sansno? ¿Pener? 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 Авч чидэ тендер гэсэн үг байна. Пионер гэсэн. Ямар хэцүү үг гэж олон зүйл хэлээгүй шээ. Та яг тэр бүрэ арга байна. Тэгээ тендер хүмүүс ямар хүмүүс гэдэг мэдвгүй. Төгс хүн байхгүй те. Яг нөгөө Ленин заасан замаар коммунист намын гишүүн коммунист болохоор бэлтгэж байгаа залуу үеийн халаа бүх юм төгс. Хичээлээ төгс хийдэг. Юусвол үс мөсөө төгс самцсан. Юусвол ямар ч алдаагүй яг дөрөв хоёр гар хоёр бүлт яг тийм үнийг хэлдэг те. Нэг тийм хүмүүсийг олохын тулд байсан тийм нэг арга гэдэг үг тийм нэг модель загварахгүй пенер тэгээ бүх хүмүүсд байсан. Аа гэхдээ миний хэлэх гэдэг юм бол пенер гэдэг нь төгс төгсдөл зүйл чинь бидний ярих гэдэг нь нэр төр биш шүү. Биш. Тэр бол төгс төгсдөл нэр төр гэж байгаа бол төгс төгсдөл зүйл биш. Төгс нэр төр гэж байгаа тийм бидний ярих гэдэг нь тийм одоо бид нар магадгүй гоё гоё жишээ ярингууд
нэг л их бидрээс хол мондог хүн мондог загвар нэг тийм юм ийм нэр төр хийх гэж бас их бодож магадгүй гэд би энийг хэлж байна л да. Нэр төр гэж байгаа бол хүн болгонд байгаа. Тэрийг хамгийн гол нь өөрөө олоод жижиг жигсэн юм дээрээ ингээд заавал өөртөө ихтэйгээр тэрийг өөр юм сүлж өөрийнхөө болгож авах хэрэгтэй. Тэгэх юм бол бид нар хүнд үг хэлгээс одоо ингээд гараа өргөөд өөрийнхөө бодлыг хэлгээс айхаа болно. Тэрнээс эхлэх болохгүй өөртөө ихтэй байдал нэр төртэй байдлаас эхлэнэ. А тэгээд нэр төргээ төрөхөд нэг тийм өөр юм гэсэн нэг тийм хийсвэр самбартай хүн болгон төрж байгаа. Тэр самбарыг юугаар дүрхэх нь тэр хүний эрх. Юу ч дүрхэхгүй ямар ч нэр төрөө хадгалахгүй эрхэмлэхгүй явж байгаа хүн бол тэр нь хов хоосон дуусна. А тэрэн дээр айлах олон гоё үг бичиж өөрөө өөртөө зохиол бичиж байгаа хүн бол нэр төртөөр тэр амьдралаа дуусгаж байна гэсэн үг. Жишээ нь өчигдөр нөх хийний клуб дээр би нэг жишээ ярьсан тийм. Санжин нэг эртний грек төлөө ромд би одоо яг юуг нь санддаггүй. Нэг алдартай байшин шатаасан хүн байдаг. Өөр түүхэнд нэрээ үлдээх юм бол тэгээ тэр хүн түүхэнд нэрээ үлдээсэн одоо ингээд түүхийн ном үсэх юм бол нөхөр ноён тэр энэ байшин алдартай байшин шүү дээ шатааж тэр гээ нэр нь байгаа нэр нь түүхэнд үлдсэн гэхдээ бидний толгойд байхгүй байхгүй тийм тэгээ өөрөөр хэлбэл тэр хүний тэр амьдралтаа үлдээсэн тэр нэр төр гэсэн юм байхгүйсэн тийм болохоор бидний толгойд ерөөсөө үлдээгүй ойтон ерөөсөө дурсаж үлдээгүй зөвхөн түүхийн нэг цаасан дээр л үлдсэн. Тэр бол гайхалтай зүйл хийсэн юм шиг, түүхэнд үлдсэн юм шиг бодож байгаа үнийн хэрэгтэй үлдээгүй зүйл байгаа хөөхгүй. Бид нар санахгүй тэр хүнийг. Тэр бол нэр төргүй байхын нэг жишээ. Тэр нэр төр гэж байгаа бол хийсвэр зүйл болохоор тэрийг айлуулж эхэмлээд ингээд тэрийг дүүргээд байх юм бол заавал хүн өөхгүйгээр амьд байх боломжтой. Одоо бидний аав ээж ч юм уу эцэг өвгөл лээ. Та нар санаж байгаа зарим хүмүүсийг санаж байгаа зарим санахгүй. Тэр айл болох илүү нэр төртөө амьдэрсэн хүмүүсийг бид илүү санддаг гэж би бодож байгаа. Энэ хормодор одоо 7 тэрбум хүн байгаа. Тэгэхэд магадгүй өвгөөд өнгөрсөн хүмүүсийн тоолгон бол нэг 30-40 тэрбум хүн бос таарна. Гэхдээ 30-40 тэрбум ширхэг нэр төр ингээд одоо бид нар амьдэрч байгаа байхгүй. А тэндээс бид нар нэр төртөө амьдэрснүүд энэ санаж байгаа. Бусдыг нь бол санахчгүй мэдчихв. За тэгэл юу вэ? Энэ нэр төрлө ингээд ууса хүн болон нэр төр байгаа юм чинь өөртөө хамаг болно. Энд дээр ингээд сандаа хэлээд ярилцвал яасан бэ? Эсвэл одоо заавал нэр төр ярихаа гэдэг нь нэр төргүй жишээг ярьж болно шүү дээ. Негатив юм нэр хамгийн тодорхой зүйл тийм. За тэгээд бүгд ингээд зоригтой урьж байна. За би нэг зүгээр асуулт тавьт ээ да. Нэр төр гэдэг зүйл нь бидний амьдрал маш чухал үүрэг гүйцэтгэдэг юм байна гэдэг саналтаа нэлж байгаа хүмүүс нь гараар өгдөө. За энэ ч ерөнхийдөө нэг 30% нь. За үлдсэн нь болохоор нэр төр бол нэгч тийм амьдрал чухал зүйл биш байна гэдэг байгаа бодож байгаа хүмүүс үү те. Тийм үү? Тийм гэдэг одоо гараар өргөн шүү. За хандлаашаа гараад ирэх үү? Гэр энэ дээр би нэг шийдэл мэдгийг хэлж байгаа юм шүү. Гэхдээ цөмөрөө цагийг зөв ашиглаад амьдрал бол маш хурдтай өрнөдөг. Тийм учраас яриага санал бодлоо гаргаад ярилцаад явуулсан зүг болов гэж бодчих. За чи. А наваг ачиж. Ачаахуу ингэж л та ер нь бол ингээд бид нар бол цатгалаа явж чадахгүй. Цатгалаа явахгүй бол хүн өгчин. Нэр төргүй бол одоо яваад ээ хаал хэдэл тэгэл ингээд яваад байна. Аа хувцлаж болохгүй. Өөр одоо амьдрал сонирхолтой өөр юу гэдэг айлч болохгүй тийм ээ. Нэр төртэй байна гэж одоо нөгөө миний төрөч хэлдэг тэр Робинсон Крузо шиг ингээд аралтаар ингээд нэр төртэй ганцаараа ингээд гой амьдрал гэж болно. А тэгвэл эсрэг бодолтой юм байна. Одоо адиахууд хариултдаг. За нааша гараад ирэх юм даа. Би нөгөө чамайг харж чадахгүй байхгүй. Гар чинь сухалцаад байгаа дөрөв. Нааша гараад. Чи нэг айл зарцуулчихсан юм гэх юм. Зарцаагд.
нэр төр хүн хоолнд олж идэх гэсэн асуудал яг энэ юун дээр бол энэ ямар ч жишээ биш. Хүн өөрийн нэр төрөөрөө хүнд танигдаж танигдахын тулд тэр нэр хүндээ хадгалж үлдэхин тулд хүн хөдлөмөрлөх ёстой. Ямар нэгэн чухал биш гэдэг асуудал ууса уус негатив үүсгэж нэр төртөө байж ажиллахын салан олны хамт олонтой байна. Тэр нэр хүндээ дээшлүүлж чаддгүй ма гэхдээ ядаж бууруулахгүй байхдаасаа. За тэгвэл Атехүү болон сая сүлт хэлдэг охитууд охин болол хоёр өөр талаас нь ярьлаа шүү дээ. За Атехүү дэмжиж байгаа хүмүүс нь гараа өргөдөө зөв үг гэж байна. За гараа өргөдөө. Та хоёртай сая өргөсөн шүү дээ. Атехүү. Өшөө манай эндээс дэмжиж байгаа хүмүүс байна уу? Багхгүй. Чамаг ингээл оож гарах юм байна. Зол цаяа зөв байна да гэж бодож байгаа хүмүүс байна уу? Зол цаяа. За зөргөтэй ингээд гараа ингээд яц. Начиг одоо энэ ч нэгэн шилжигдэг болсон юм шиг. За. Энэ хавар ерөнхийдөө юу ч болохгүй байна уу те? Яасан ч яах вэ? Олохын багчаа гэ. Тэгж бодож байна уу? Сайн. Эсвэл наран дайгүй хэцүү юм уу нацараа? Энэ хавар ерөн жоохон цөөхөн юм шиг. Мөөр нацарчсан сууж байна. Хатуу наран дайгүй хэцүү байдаг болох те. Нэр төр хадгалах хэцүү ингээд. Яаж хүн ер нь ингээд юм ярьж байхад нэр төртэйгээр зүрмэлэх вэ? За тэгэхээр би зүгээр ингэж бодчихъя л да. Нэр төр яг уу зарим хүмүүсийн хувьд бол нэр төр нь илүү хоолноосоо мөнгнөөс эд төрөнгнөөс илүү чухал байдгаа гэж. Бид их орон гэж нэг хэл ярьдаг шүү дээ. Ер нь бол шаардлага гарвал очиод их орныхоо төлөө амиа тавьдсан ч яах уу. Тэгээ би яг уу нэр төрийг нэлээ өргөн хугацаанаар та нар бас хүлээж авч ойлгоосаа гэж үсэж байгаа. Өнөөдөр Монгол гэж нэрийг бид нар дэлхийд өмнө манай өвөгдөөс нэгт дуурсгаад хоёрдугаар тэмцээд буцаад алдсан байсан хэвчлөөгөө аваад тунхаглаад хараат бус хэвчлөөтэй нэгэн том газар нутагтаа а тэгээд дотор нь нэгэн их нэр төртэй цөөхөн ч гэсэн амьдрал ажилла нэр төртэй аваад явдаг юм хүмүүсийг үлдээгээд бидэнд өгцөн байж байна. Өнөөдөр би энэ чи та бүхэнтэй яриа хийж байна шүү дээ. Би болохоор яг хуу тодорхой хэмжээнд энэ хэрэгтэй зүйл болоо гэж бодоод байна. Ягаад гэвэл бид нар сургуульд байна. Та нар оюутан байна. Оюутнууд яадаг вэ? Юм сурах гэж энэ чинь сууж байгаа. Сурддаг юм хин зааж өгдөө. Өмнөх үеийнхэн багш нар. А тэгвэл өнөөдөр би цаг ажиллаа алдаад энэ чи хэд юм цагаа өнгөрүүлж яах гэж бодохгүй. Бидний өвөгдөөс бидэнд маа Монгол гэдэг нэрийг нүүбл бүртгэлтэй тэр дансыг энэ их том газар нутгийг газар доор нь нүүрс алт баялаг бүх юмыг газар дээрх тэр гоо үзэсгэлэнтэй байгальтай ийм сайхан уучим сэтгэлтэй ард түмэнтэй нөхцөл. А бид нар дараагийнхаа хойч үед юу өгөх ёстой вэ гэдэг талаас нь асуудлыг бодож хандаж ажиллах хэрэгтэй амьдрах хэрэгтэй гэдэг би залгуулж уриалж байгаа юм. Зөвхөн өнөөдөр бид нар ингээд сайхан яваад байж байгаа нь болж байна гэдэг байдлаар асуудал хандж болохгүй. Би цатгалан байж байгаа бол бусд нь яах вэ гэж хандж болохгүй. Бид нар бидний өмнө явцсан хүмүүс бидний өмнө өндөр хариуцлага ухамсарлаа үүргээд 100% биелүүлээд бидэнд хүлээлгэж өгсөн. Одоо бидэн дээр энэ хариуцлага ирсэн учраас би та бүхэнд энэ залуучууд өөрийнхөө цагийг мэддэг чаддаг бүхий зүйлээ хамгийн гол нэг эргэлзээ та бүхний сэтгэл дотор нэг эргэлзээ төрөөсөө юу чухал юм юу чухал бос юм гэдгийг ойлгох тэрнийг сонирхох эргэлзээ төрөөсөө гэдэг үгнээс өнөөдөр энэ яриаг хийж байгаа байхгүй яг бол юм 100% итгэлтэй байж болно а гэхдээ 100% итгэлтэй байж байгаа юмдаа нэг өдөр нэг хүн очиод нэг чулуу шидэнгүй эргэлзээ төрөлт тэр нь үгүй нэг тодорхой хэмжээнд өөрийнхөө нөө зорьсон зорилготой амжилтанд хүрэх заяа болов гэж бодож байгаа. Энийг манай энэ хамт олон манай оюутны холбооны мандалагч залуучууд дэмжиж өнөөдөр энэ байж байгаа болов гэж бодож байна. Нэр төр үнхээр чухал зүйл. Нэр төрөө алдвал бид нар
өөрөө өөрийгөө үнэлж чадахгүй хүнийг гаднаас хүн үнэлэхгүй хандав. Адиад. Чи өөрөө өөрийгөө дотроо үн цэнэ тогтоогоод өөрийнхөө үнэлэмжийг үн цэнэ нэр төрөө тогтоосны үндсэндээ тэр хэмжээ бусад хүмүүс чиний нэр төрийг үнэлж чиний нэр хүнд тодорхой хэмжээ тэр хэрвээ чи ялангуяа тэр үнэт зүйл өвөө дэлгэрүүлээ тэр зарчим чиг шумаа бариад ажиллаж чадвал бусад хүмүүс чиний ажлын үр дүнд бий болж байгаа зүйлийг үнэлж түүнээс дагуулаад чамааг үнэлж тэгээд чиний амьдрал тавих гол зорилго мөрөөдөл чинь биелэх зөвхөн цатгалан явна гэдэг бол хүний гол одоо амьдралын зорилго байх ёсгүй. Хүн бол нөгөө адгуур сайднаас юугаар ялгаатай вэ гэхлээр хоолнол болж байвал тэгээд нөхөн өрчхөн тэр үйлдэлүүдийг хийгээл явж байвал болдог гэдэг зүйлээр бол арай ялгаатай. Бид нэр хүн гэдэг чанар маань өөр дандан илүү гэгээлэг зүйл бидэнд зорилго мөрөөдөл тэмүүлэл байдаг гэдгээр тэгээ ухамсартай сонголт хийдэг гэдгээр амьднаас ялгаатай. Тэгэхээр бий болж байвал биний гэж сатхлын байвал би хоолтой байвал надад тэр хүнийг толгой дээр нь гişгээ карьерээ хийх мөнгө олж авах эндээс юм хулгайлах тэнд худлаа хийх энэ ч одоо нуун дарагдуулж байгаа нэг албан тушаалд үрчих гэдэг тийм харилцаа энэ нийгэм төсвөл бид бүхэн тохирно бидний үр өгөө тохирно манай улс орон сүлд тохирно. Тэгэхээр өнөөдөр гарч байгаа шийдвэр нь миний бий болох гээд байгаа гэр бүл миний хүүхдүүд над шиг энэ насан дээр 20 30 нас хүрээд ямар нийгэмд амьдрах юм бэ гэдгийг ямагт өдөр тутамдаа санаж сонсож бусдыг хүндэлж бусдын үзэл бодлыг хүндлэх бусдын эрх ашигыг хүндэлж амьдрснаа бидний миний өөрийн ч гэсэн амьдрал илүү сайн сайхан болно. А тэгээд энэ цаг үеийг эзлээд 20 дугаар зууны эхний хагасд амьдарч байгаа бид хэд 20 дугаар зууны дараагийн хагасд амьдрах хүмүүс 21 дугаар уучлаа 21 дугаар зууны эхний хагас 2 дугаар хагас 22 23 дугаар зуунд амьдрах хүмүүс илүү тийм гэгээлэг сайн сайхнаар дуусахдах болно. Ягаад гэвэл энэ бие мөхс ямар нэр гэдэг вэ? Харин дуусах нэр мөнх гэдэг тийм үг. Энэ утгаар нь цөмөрөө энэ нэр төртэй байх байхгүй гэдэг дээр эргэлзээгээ аляаху тайлагдуул. Талигдчих чадаг байна. Талигдсан. Өөр арай жоохон эргэлзэж байгаа хүмүүс байна. Бид нар цөмөрөө тал талаас нь энэ асуудлыг авч байгаа барьж байгаа балбаа үннийг олоод авчвал бидний өнөө нэр төр гэдэг энэ эрэл өнөөдөр эхлээсэн энэ аян өнөөдөр эхлээсэ гэж би хүсэж байгаа юм шүү. Тэгэ энийг бол би оюутан бүртээ Монголын оюутны холбооны ерөнхийлөгчийн хувьд тодорхой хэмжээнд одоо даалгавар өгч юм гэдэг байдлаар хүлээж аваа. Энэ талаар та нар YouTube дээр ороод манай энэ Монгол Dignity.org гэдэг сайт руу ороод дэлхийн дайрын аян өрнөд байгаа Global Dignity.org гэдэг сайтаар ороод энэ төрлийн энэ асуудлаар ер нь дэлхийн бусад залуучууд юу гэж бодож байгаа юм гэдэг талаар хэлээрэй. Нэр төр, дигнити гэдэг зүйл бизнес амьдрал баг байсан учраас өнөөдөр дэлхийн эдийн засгийн хямрал бидний хүмүүсэн. Зөвхөн мөнгөний төлөө бизнесийн мандалагчид тэмцэж эхэлсэн. Юу ч хамаагүй. Тэр мөнгөнд л хүрч байвал ашиг ал хийж байвал энэ жилийн баланс тайлан маань ашигтай гарч байвал болж байна гэсэн чинь энэ жилийн ашиг баланс нь сайн гардаг. Дараа жил нөгөө нэг худалдаа авахчаа дампуур болсон. Байшингийн хураахад орсон. Итгэл багахгүй болсон. Тэнгүүд 2007 онд ашигтай ажилласан банкуд 2008 онд ашиггүй ажилласан. Тэгсэн чинь тэр нь дэлхийн нийтийн итгэлийн хоорондоо нөгөө бизнес зах зээл гэдэг чинь ингээд итгэлцэл дээр дулгуурладаг. Тэр итгэлцлийн тогтолцоо багахгүй нурч эхлэв. Өөрөө дэлхийн эдийн засгийн ямар хин хүний үнэт зүйлс хямрал болж хувраа. Өнөөдөр энэ хямралын үр дагавар нь бүрэн тайлагдаж байна. YouTube дээр тэр манай мэдээгэрч гисэн гарч ирсэн нэг хятад хоёр настай хүүхэд тэгээд зам дээр ингээд эцэгэрхэн дэлгүүр ороод хүүхдэн төөрөө зам дээр гараад ирэхгүй. Тэгсэн чинь зам дээр нэг юм камер өсөн байна л да.
тэр хүүхдийг ингээд яг тэр замыг ингээд харуулж байгаа. Тэгсэн чинь нэг юм ачааны машаа автобус айж жоохон ингээд хурч ирээд тэр хүүхдийг мөргөөд дайраад зогсчихж байгаа байхгүй. Тэгэд нэг 3 секунд зогссноо дахиад нөгөө уртдах дугуугаар дайрсан байж ч хойдох дугуугаараа дайраад зогссон мэдсэн. Тэгсэн чинь дайраад ингээд өнгөрөө явчих. Айн шиг таатай. Тэрийг та нар энэ YouTube дээрээ сонгоод үзчихээр ялтай мэдээгээр нь бүтнээрээ гаргацсан байх. Харсан байна уу гараар үйдэв? Нэлээд олон гарсан байна. Доктор сэрдхиймээр байгаач. А тэгвэл өнөөдөр нөгөө дигнити гэдэг зүйлээ алдсан явд нь тэр жолоочтойч баг юм шиг. Гараар тийм 14 хүн тэр хүүхдээ хажуугаар нөгөө өнгөрч байгаа хараад ингээд хоёр настай өгөөд охин 14 хүн та нар бат та. Ингээ хажуугаар 15-6 минут гэсэн үг. Ингээ хажуугаар нэг өнгөрөөд ингээчэл. Хүүхдтэйгээ ээж хүн ингээ хажуугаар нэг өнгөрч чам. Хүүхд нь хараад ингээ заагаад байхад ээж нь ингээчэл. Хүүхд та татаа яваад гэж. Тэгээ тэр үгэд нас орцсон юм шиг байна л даа. 10 сарын 13-нд болсон явдал байхгүй дөнгөс сайхан. Тэгээд амьд байна те одоо. Би өчигдөр харсан чи ямар ч хаасгүй болсон. Тэгээ нэг авгаа Бүхэнт төрчрээд ингээд зогсоод а тэрний дараа бүр амшиг тэрний машинтаа нэг хөнгөн машинтаа хүн гүржээд харчаад бүлийн дайраа яваад гэж байгаа. Нөгөө нэг дайруулсан хөх гэж хэлчихэж байгаа. Тэгэхээр тэр бол бид нар амьдралдаа хүлэн зөвшөөрч болохгүй. Яавч хүлэн зөвшөөрч болохгүй хүний ёсонд нийцэхгүй тийм явдлаа. Энэ талаас нь та нар асуултыг бодож үзээрэй. Дараа хин нэг нь тусламж ирээд энэ чинь ингээд годомж бид нар фенер охот бол ярьдаг байсан л та. Чичээ тахилтаа юм би зам гарч чадахгүй байсан бол туслаач гэв. Тэгэхээр өмнөх нийгэм болохгүй байсан юм зөндөө байсан. Гэхдээ болж байсан сайхан гүнлэг инэрэнгүү зүйлээ бид нар мартаж болохгүй. Бүхнийг өгөөсгөх болохгүй. Ер нь бол тулших бол юм. А хин нэг нь тусламж ирээд ялангуяа чамаас хүчгүй дараа сул дараа хүн байж бол тэр нь манай оюутнууд ямар ч ус авчаад туслах тэр хүч тэнхээт сэтгэлийн тэмдэг байгаа гэдэгт бол би 100% итгэлтэй. Чи хэлэх зүйл нь энэ дэр нэмээд. За, гараа. Яг та жоохон учир тулахгүй бол нэ ерөнхийдөө чигээ нэг 90 гарааг харуулахгүй бол хэдгээр хурсан та. Хурсан. За ясна. Тэсний дүүхт олгоц. Хараад сэтгэлдээ чинь шууд. Наагийн таатар гэдэг. Би энэ YouTube-ийгээс үзэж байхдаа сэтгэл их хүн амир хэцүү байсан л та. Яг юм манай Монголд бол нөгөө нэг хөвгшин хүмүүсийг ч гэсэн залуучууд чинь яаж яаж хажуугаар зам гарах гэж чинь нөгөө нэг хажуунаас нь бариад та зам гарах гэж байгаа хажуунаас нь бариад зам гаргаад өчтөв л хятад хүмүүс боллоо шал эсэргээрээ шууд харсан гэсэн заа заа нэг үсэн өнгөрсөн юм чинь дайцсан юм чинь өнгөрсөн юм чинь одоо энэ хүний чинь хятадч бол нэгдэг юм байл та ийм хэрэг болчих юм болоод тэр хүн нь ерөөсөө одоо багасаа ч юм уу юу яцгаад эвдэрчих нөгөө ингээд бертэл мертэй гимччих юм бол тэр хүний өхөн өхтөл нь тижээх үрэхтэй байд юм байл та. Тийм болохоор нэг үсэн өөртөө ингээд шарам оронд явцсан ч гэсэн ард нь ар гэрээхэнд нь хэцүү гэж бодоод нэг үсэн ерөөсөө гүд ингээд гүцэж идэе гэж бодоод тэгэл тэр жигээр нь ерөөсөө зогс харсан ч гэсэн хараагүй юм шиг шууд тэгэл дуусгаад өнгөрөвчдөг тийм л юм. За тэгэхээр яг энэ хятад Монголдоч биш болов зүгээр ер нь би Америкт болж исэн нэг явдлыг бас харж исэн л да нэг эрэгтэй залуу нэг том залуу орж ир зодж байгаа байхгүй. Тэгээд тэр томоо гэж эрстран 30-40 хүн зогсож байгаа. Хинч дундар нэг. Хүнийг алж байгаа байхгүй юм дээр. Тэгэхээр тэр хүний өөрөө ингээд нөгөө яг амиа болсон. За би л хөртчихгүй юмс би л зохиолчихгүй юмс гэдэг юм тийм юм байх юм байна. Яг энэ бол буруу зүйл биш. Гэхдээ бодол болгоо ямарваа нэгэн шударга хүс зүйлийг харуул. Тэрний эсрэг босч ирэх, үгээ хэлэх, урдуур нь хөндлөсөх тийм эр зориг чадвар бол манай залуучууд бүрэнгүйц байдаг баха. Тэгэхээр энэ ярианы төгсгөл ч гэсэн та бүхэн нэг түрүүлсэн энэ үнэт зүйлээ олж авах
нэр төрөө эрхэмлэх энэ өдрийг яагаад зохион байгуулаад байгаа юм бол нэр төр гэдгийг илүү оновчтойгоор юу гэж хэлэх вэ гэвэл бид түр ноён нуруу гэж хэлсэн шүү дээ. Манай Мэндорш бас хэлжээ. Ноён нуруу гэхлээр юу вэ? Ноён нуруу энэ ч одоо гоо ноён нуруутай нүрүү гэж хэлдэг шүү дээ монголчууд. Танаас гарсан уу? А? За, яаж гарсан гэж танаар төсөөлж байна? Ноён тэгэл нуруу. Ноёны нуруу ямар байх хэвчээ? Ха? Навчиг биш охно шүү дээ. Ийм тэгшиг нуруу хэлдэг юм даа. Яагаад ноён хүн тийм тэгшиг нуруутай вэ? Ха? Эсвэл л ингэсний хүн байж ийн гэж бодлоо. Энэ хүн бол ноён нуруутай хүн гэж хэлэхгүй үст одоо ингэсэн харц. За. Тэр ноён нуруу гэдэг үг хаанаас гардаг? Би нэр төр гэдгийг чинь өөр нэг хөвлөр ноён нуруу гэж хэлэх гээд байхгүй. Ноён гэдэг хүн бол үнэхээр нийтдээ нийгэмдээ хүлэн зөвшөөрөгдсөн хүчтэй, ястаа, зоригтой, бэлтгэ, дэмжлэгтэй тийм хүн байсан. Тийм үү? Тэр үе яаж алах вэ? Ингээд алах шээ. Тийм үү? Өөртөө итгэлтэй алах. Тэгэхээр ноён нуруутай хүн байна гэдэг маань өөртөө итгэлтэй хин нэгнээс айж юмсэн зүйл болохгүй. Хин нэгнээс аливаа нэг зүйлийг гоох шаардлагагүй. Бүхийг шаардлагагүй. Хатсан өөрөө ингээд хүний нүдний өөдөөс нэг хараад яг ихцэлж хагаад харж байгаа юм аа ярьцдаг. Хүнийг хилээд байгаа шүү. Би зүгээр тэгээ шууд одоо бүр махчлаа. Танарт ноён нуруу гэдэг ойлгууллаа шүү. А тийм хүний дотоод ертөнцийн ямар болох вэ? Ямар байна? Дотоод ертөнцийн өөрөө юм зэх байна. Ягаад гэвэл хэн нэг нь худлаа хийлээгүй, хулгай хийгээгүй, айж эмэхгүй, шудраг тэр амьдралдаа тогтоодсон байсан бүхий л зарчимдаа өөр үнэлж явцсан учраас нүд талчаад ах шаардлага байхгүй. Тийм үнийг ноён нуруутай. Ноён нуруутай байх дээр үү? Эсвэл бол эсрэг нь одоо юу байж болох юм бэ? Ер нь ноён нуруутай бай гэж бодож байгаа хүмүүс нь гараар өгч. За тэгвэл шүү дээ энэ чинь 100% өнөөдөр нэр төрөө эрхэмлэе гэдэг зүйлээр санал нэгтг шиг боллоо тийм үү? Тийм үү? Тэгвэл худлаа ярихгүй байх нь шодрог бос зүйлтэй юмор шодрог бос зүйлтэй тааралдвал амьдрал та. Тэрэн дээр ямар ч байсан үгээ хэлчихдэг, тэрний засаг талх залруулахын төлөө тэмцчихдэг тийм байх хэрэгтэй юм байна. Тэгвэл бид нар өөрөө өөртөө шудраг байгаад орой болгон орондоо орохлоо хүмүүс яадаг вэ? Орондоо орохтой. Отошны. А тухайн өдөртөө нэг ганц нэг юм дээр нэг та хичээлээ хийгээгүй ч байх юм уу? Тэр чи нэг төрөвчөө алдсан ч байх юм уу? Тэр найзаагаа гомдоодсон ч байх юм уу? Найз залуугаа дормжилсан ч байх юм болохоор яадаг вэ? А? Нөр нөр үхгүй. Тэр тэгэхээр өөрөө ямар дүгнэлт хэлэж байгаа. Тийм миний сайн хэлсэн бүх зүйлүүдийг хийхгүйгээр хүн орондоо ороод нэх гоё сайхан сунаагаар сэтгэл хангалуун өдөр нь өглөөнөөс агуулад орондоо орт тэр нэг аялал ба шүү дээ. Аян замд ингээд явж яах гэж тооцолдог. Амьдрал чи өөрөө аян зам гэж ярьдаг шүү дээ. Тэр аян замдаа тухайн өдрийнхөө тэр хисхийг хүн сэтгэл дүүрэн хангалуун ямар нэгэн харамсах зүйлгүйгээр өнгөрүүлсэн байж бол ёстой нэр төртэйгээр тухайн үед амьдралаа өнгөрчжээ гэж болоод маргааш өглөөний ч гэсэн яг тийм байдлаар тэр зарчмынхаа дагуу явчихвал хүн амьдралынхаа төгсгөл их сайхан сэтгэл хангалуун яг жинхэнэ утгаараа амьдрсан юм шиг байдаг тийм мэдрэмж төрдөг гэж гүн хандлууд яриад байт юм байна. Стив Джобс гэсэн юм ундаг хүн нас болсон. А тэр хүн амьд байхдаа өвчин тусаад тэр YouTube дээр бас нэг сургууль дээр очиж хэлсэн үгэн дээр хэлдэг шнь. Өдөр болгоныг яаж амьдрах хэвээр гэдэг вэ? Өдөр болгоно хүн тийм ээ. Хамгийн сүүлийн өдөр шүү гэдэг байдлаар хандаад амьдрчвал амьдралынхаа эцэс харамсахгүйгээр амьдрсэн байдаг. Мэргэж харах зүйл.
Одоо өнөөдөр биш, өнөөдөр маш сайхан өдөр байгаа. Тэгэд яаж амтрах хэрэгтэй вэ гэхээр бүрэн дүүрэн амьсгалж, бүрэн дүүрэн хэмжээ бие даачилж, хийж байгаа юмдаа сэтгэлээсээ хандаж, хийхгүй гэдэг юм аа. Миний эцсийн амьдралын эцсийн өдөр бол би нэг аашаахын зүйлээр цаахын зүйлээ хийхгүй шүү дээ. Тэрийг хийхгүйгээр ингээм амьдрч бол амьдрч бүрэн дүүрэн. Тэгэхээр өнөөдөр бол бидний амьдралын дөнгөж ингээд эхний өдөр шүү дээ. Гэхдээ тийм хандлагыг би болвол хүний амьдрал аз жаргалаар дүүрэн байх юм. Хамгийн сүүлчийн өдөр гэж бодоод хийхгүй. Би хамгийн насныхаа маргааш одоо болох байхгүй болно гэж бодвол юу хийхүү, юу хийхгүй гэдгээ өглөө олон талын тарчих та ботчихжээ гэдэг тийм зөвлөгөө өгсөн. Зөв. Тэгвэл амьдрал маань бүрэн гүйцэд бүрэн төгс аз жаргалтай байх ёстой гэж тэр хүн хэлсэн байна. Тэр бол би санал 100% нээлтэр, та бүхэн ч гэсэн 100% нээх бах, цөмөр нэр төр гэдгийн талаар өөр одоо ярих зүйл тэрлэг охин. Скарат. За нэг зүйл асуучих чадхаа. Хүндлэл, бахархал хоёр бол арай ялгаатай байна л да. Хүн хийсэн үйлсээр өөрийнхөө өөртөө байгаа нэг юм аа гэв. Нэр төрөөр бахархаж болно. Хоёр өөр ойлголт байна л да. Хүний хийсэн үйлдэлээр нь гавьяагаар нь бусад хүмүүс бас бахархаж болно. Үйлдэл нь өөрөө нэр төртэй байж болж, хүн нь өөрөө нэр төртэй байж болж нэг үндэг болж байгаа юм. Тэр нь өөрөө бахархал бахархалтай давхцаад явж иж болдог зүйл байна. За өөр асуулт саналтай өгтөн. Багхгүй. За ингэвэл тэгвэл одоо цөмөрөө энэ уулзалтыг тодорхой хэмжээнд үр дүнд хүрлээ гэж одоо ганц хоёр зүйлтэй та бүхэнд эргэлзээ төрв. Төрснө. Төрснө. За тэгвэл өнөөдрийн уулзалт би түрүүний хэлсэн их урт аяны эхний одоо юм алхам байгаасаа та нар өдөр тутамд амьдралаа сонгож шийдэж явна. Их орн маань Монгол улс маань та бүхнийгээ бас урайлан дуудаж байгаа их бүтээн байгуулалтад оролцооч. Цөмөрөө хамгийн ядуу улс байсан болов өнөөдөр хамгийн баян улс болох үед та нар амьдрал. Та нар бид нар бич амьд байж гэнэ гэж бодоод байна. Ингээд амьд байхад өнөөдрийн энэ эдийн засгийн өсөлт нь монголчуудыг хамгийн ядуу байсан үеэс бид нар одоо насныхаа эцэст монголчууд хамгийн баян улс болоод явах боломжтой болчихж байгаа. Тэр бол гайхамшигтай зүйл. А энэ мөнгө байж болно, байхгүй байж болно. Байхгүй үеэс санаж нэг төртөө яаж энэ улсаа авч гарч ирж ирсэнийг дандаа санаж түүнийг үнэлж баян болсон үедээ ч гэсэн энэ нэр төр гэдэг зүйл чинь баялаг болвол яваад өгөн ирчих болно, явчих болно гэдгийг санаа. Энийг үр хөвгөттэй ч гэсэн найз нөхөддөө дараагийнхаа үед бас над шиг, бид нар шиг шилжүүлж, өглөөж өгөөрэй гэж хүсмээр баярлалаа. Тэгэхээр өдөр сургуулийн баяртай холбоотой төхөн байгуулалтын хүү дайны дэлхийн нэр төр эхлэх өдөрт хүрэлцэн ирсэн сангийн дэхэд Монголын холбооны хэрэгч Ганхуйг мөн түүний да хамтран ажиллаж байгаа хүмүүс та цөмөрөө баярсан талархлаа илэрхийлээ. Тэр зэрэг надад хэлээд гэлээ. Тэгэхээр өнөөдөр энэ ирэмжлэн Орхиг сургуулийн ангийн дарга нарууд ихэнхэн цуглсан байгаа. Тэгээд бас байлын нийлэлийн өдөрлөг болж байгаа гэдэг утгаараас гайлын ангийн оюутнууд бас төлхөө орж ирсэн байна. Тэгээд ангийнхаа оюутнуудад нэр төр гэж юу вэ гэдэг талаар манай ерхийлэгчийн ярьсан зүйлийг ангийн гидээ ороод ангийнхаа өхтүүдэд бас хэлж өгөөрэй.